хандлагын нүүрсний ордыг ашиглах тухай тогтоолын цэцлийг улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг Амар Жаргал, Арвин Баасанхүү, Батсандан Баттулга, Бацагт нарын гишүүд санаачлан боловсруулсан байна. Харин тогтоолын цэцлийг улсын хурлын нэр бүхий 40 гишүүн дэмжиж батлуулсан байдаг. Тийм ч учраас Эрдэнэс 5 толгой хувьцаат компани үйлдвэрчний эвлэлээс улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэгт талархал төвшүүлсэн юм а. Манай Монгол улсын баялаг асар их баялагын нэг болсон 5 толгойгоо харийн газар талдаж ажилчин хүнийг хүний эрх хэрэгчлөөг хасан богдулж бусдад худалдагдах тэр аюулаас өөрсдөө ямар ч байсан хамгаалж чадсан энэгээрээ дамжуулж үндэсний аюулгүй байдлыг нөлөөлөх гэж байсан бусад ард түмнийхээ эрх ашгийг төлөөлөн хамгаалж чадсан гэж бодож байна. Эрдэнэс 5 толгой хувьцаат компани үйлдвэрчний эвлэлээс төрийн өмчт Эрдэнэс 5 толгой хувьцаат компани ард түмний хувьцааг үнгүүдүүлэх Булан Луйр дах гадаад хотуудын шунхаа ашиг хонжоо хайгч бүлэглэлтэй тууштай тэмцэж улсын хурлын гишүүний эрхэм үүргийг нэр төртөөгөр хадгалан хамгаалсанд нь талархаж байгаагаа илэрхийлсэн юм а. Мөн цаашид улс их орныхоо байгалийн үнэтүв баялагийг хадгалан хамгаалах хувьсыг хамтран үргэлжлүүлэх хэрэгцээ байгаагч дуулгасан билээ. Ингээд Эрдэнэ Чимэг гишүүндээ ажилчдынхаа өмнөөс хэлсэн даалгаврын дагуу талархал дурсамжийг бол та бүхний өмнө гардуулж өгөх нь зүйтэй. Энэгээрээ бид Эрдэнэ Чимэг гишүүнийг дэмжиж байгаагаа илэрхийлж байгаа юм а. 5 толгой нүүрсний ордыг ашиглах тухай тогтоолын цэцлийг баталснаар үндэсний аюулгүй байдал, нийтийн ашиг сонирхолд харш заалтуудыг өөрчилж гэрээний талуудын эргэтгэж байдлыг хангах боломж бүрдлээ. Эрдэнэс 5 толгой хувьцаат компанид Монгол улсын 2,475,201 иргэн хувьцаа эзэмшиж байна. Эдгээр иргэдийн хувьцааг эргэлтэнд оруулах болон тэдний ашиг сонирхол, эрх ашгийг хангасан арга хэмжээ авах боломж нээлттэй болсон юм а.